Улсын хурлын дарга эрхэм хөшөөтэй. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5-р сарын 25-ны өдөр Улсын хурлын өргөн мэдүүлсэн иргэний нисгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2023 оны 6-р сарын 6-ны өдөр уралдаанаар хэлцлээ. Хууль санаачлагч нь Монгол Улсын олон улсын гэр бүлийн хүлээсэн иргэний нисгийн аюулгүй байдлыг хангах үүргийг хэрэгжүүлэх, нисгийн аюулгүй байдлыг ханалт зохицуулалтын тогтолцоог босронгуй болгох, иргэний нисгийн салбарын хөгжлийг төрөөс дэмжих, орон нутгийн аслагдсан бүс нутагт нийгмийн зайлшгүй шаардлагатай үйлчлэгийг бодлогоор дэмжих, агаарын тээврийг үргэлжүүлэн тогтворжуулахад чиглэсэн оновчтой үр дүнтэй эдийн засгийн зохицуулалтыг бий болгох, агаарын навигацийн хураамжийн тодорхой хуваар нисгийн аюулгүй байдлын хяналтын үйл ажиллагааг санхүүжүүлэх, иргэний нисгийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын санхүүжилтийн зарчмыг тодорхой тусгах, иргэний нисгийн ханалт зохицуулалтын болон үйлчлэгийн чиг үүргийг тусгаарлах, агаарын навигацийн, аэродромын болон аюулгүй хамгаалтын үйлчлэгийг бий даасан аж ахуйн нэгжүүд хэрэгжүүлэх, шинжилэн шалгах ажиллагаа гүйцэтгэгч байгууллагыг иргэний нисгийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв болон төрийн захиргааны байгууллагаас хараат бус байх зэрэг асуудлыг олон улсын иргэний нисгийн байгууллагаас гаргасан иргэний нисгийн загвар хууль, стандарт шаардлага болон зөвлөмжөд нийцүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төслийг Дээд парламент ЦГМН цахим сайтад байршуулж, иргэд олон нийтийн саналаа авч байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Бэ Бат Өмөрч, Бат Эрдэнэ нар иргэний нисгийн аюулгүй байдал, эдийн засгийн үр ашигыг сайжруулах болон нийгмийн харилцааны хүрээнд ард иргэдэд чиглэсэн ямар зохицуултуудыг тусгасан, навигац, нисэх буудлын иргэний нисгийн ханалт болон аюулгүй хамгаалтын үйлчлэгийг бий даасан аж ахуйн нэгжүүд хэрэгжүүлэх талаар судалгаа тооцоо хийсэн хэсэг. Энэ талаарх олон улсын жишгийн талаар хуулийн төслийг олон улсын конвенц дүрмд нийцүүлсэн хэсэг. Иргэний нисгийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын санхүүжилтийн талаар асуулт асууж, Улсын хурлын гишүүн Им Оюн Чимэг Эн Ганибал Ж Бат Эрдэнэ нар агаарын тээврийг либералчлах, дотоодын нислэгийн үнийг бууруулж өрсөлдөөнийг бий болгох, нислэгийн аюулгүй байдлыг сайжруулах зэрэг саналыг хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаа дээр хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд дэмжих хэсэг асуудлаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж, Улсын хурлын чуулганы эцсийн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзтээ. Улсын хурлын эрхэм хөшүүдэ иргэний нисгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, иргэний нисгийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Улсын нисгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, агаарын зайг нисгэд ашиглах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Улсын тэмдэгтэй урамшин тухай хуулийн өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын хилийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлсэх хэсэг талаар эдийн засгийн байнгын орны санал түвэлтийг хэлсэн шилжүүлж өгөхийг та бүхэн зөвсөн анхаарлаас нь баярлалаа.